Сайн байцгаана өрх мөндөд үзэгчдээ тооцоо судалгаа шинжилгээ гэдэг бидний амьдралын салшгүй хэсэг юм. Бидний амьдрал бүхэлдээ эдийн засаг юм а. Сая санаа эдийн засгийн мэдээллийн хөтөлбөр энэ өдрийн дугаар танд хүрч байна. Анхаарлаа хандуулна. Хятад улсын эдийн засгийн өсөлт 7% хүрсэн бөгөөд хятадын эдийн засгийн байдал манай улсад шууд нөлөөг үзүүлэх юм а. Америк нэгдсэн улсын ажилгүйдлийн тэтгэмж хүсэгчдийн тоо сүүлийн 5 жилийн доод түвшиндээ хүрээд байна. Монгол улсад бүртгэлтэй 90 мянган гаруй аж ахуй нэгж байдаг. Үүний 90 гаруй хувь нь жижиг дунд үйлдвэр эрхлэгч гэсэн тодорхойлтой байдаг юм а. Олон эдийн засгийн бусад шинэ мэдээллийн дэлгэрэнгүй үзэгч та бүхэн өнөөдрийн сая санаа эдийн засгийн мэдээллийн хөтөлбөрөөс хүлээн авч үзэх боломжтой. Хятадын албан ёсны PMI буюу худалдаа авагч менежерүүдийн индекс 50.3% хүрч өмнөх сарынхаас 1.21-ээр өссөн бол Европын PMI мөн адил ус сүүлийн 2 жилийн дээд хэмжээ буюу 50.3-т хүрсэн нь таамаглаж байснаас их өсөлтийг үзүүлээд байна. Европын хувьд сүүлийн 2 жилийн хугацаанд анх удаа PMI эдийн засаг тэлж байгаа дохиог үзүүлж эхэлсэн байна. Зарим шинжээчдийн дүгнэж байгаагаар Европын эдийн засгийн сэргэлт нь эхэлж байгаа гэж үүнийг үзэж байгаамаа. Эдгээр мэдээлэл зах зээл цацагдсны дараа Хятадын болон Европын хөрөнгийн зах зээл өссөн үзүүлэлтийг харуулад байна. 8% орон сууцны зээл хэрэгжиж эхэлсэн эхний 30 хоногийн байдлаар өмнө олгосон ипотекийн зээлээс 781.6 тэрбум төгрөгийн зээлийг дахин санхүүжүүлэх хүсэлт банкудад ирсэн байна. За үүнээс банкуд 13,932 иргэний хүсэлтийг бүрэн шийдвэрлэж орон сууцны ипотекийн 395.5 тэрбум төгрөгийн зээлийг дахин санхүүжүүлж орон сууцны зээлийн хүүг 8% шилжүүлсэн байна. Иргэдийн зүгээс 235.7 тэрбум төгрөгийн орон сууцны ипотекийн зээл шинээр авах хүсэлт гаргаснаас банк 3123 иргэнд 162.2 тэрбум төгрөгийн орон сууцны ипотекийн зээл шинээр олгосон байна. Энэ 7 хоногийн байдлаар үхрийн ястаа мах 1 кг-нд Баян зүрх захад 7800 төгрөг, за хүчит чонхор захын хувьд 7600 төгрөг, бөмбөр худалдааны төвд 9500 төгрөгөөр худалдаалагдж байсан бол Меркури захад 10500 төгрөгийн үнэтэйгээр худалдаалагдж байна. Харин хоньны ястаа махны хувьд Баян зүрх захад 7200 төгрөг, хүчит чонхор захад 7000 төгрөг, за бөмбөр худалдааны төвд 8500 төгрөгийн ханштай байсан бол Меркури захад хамгийн үнэтэй буюу 9500 төгрөгөөр худалдаалагдж байна. Харин адууны ястаа махны хувьд өнгөрсөн 7 хоногийн байдлаар Баян зүрх захад 1 кг-нд 6500 төгрөгийн үнэтэй байсан бол хүчит чонхор захад 5800 төгрөг, бөмбөр худалдааны төвд харин 6800 төгрөгөөр зарагдаж байсан бол Барс худалдааны төвд 6500 төгрөгийн үн ханштайгаар худалдаалагдж байна. Хятадын эдийн засгийн өсөлт 2013 оны 1-р улиралд 7.7% хүрч бага зэрэг саарсан. Томоохон судлаачид болон олон улсын байгууллагууд Хятадын эдийн засгийн өсөлтийг энэ онд цаашлаад 2014-2015 онуудад тогтвортой 8%-аас дээш хэмжээгээр өснө гэж төсөөлөд байгаа. За Европын холбооны улсуудын эдийн засгийн өсөлтийн хурдын сааралт сөрөг утга руугаа орж эдийн засаг нь хумигдж эхэлсэн бол Америк нэгдсэн улсын эдийн засаг сүүлийн 2 улирал дээр тогтвортойгоор 2% дээрээ тогтворсон байгаа. Харин Хятадын эдийн засгийн өсөлт үргэлжлэж байна гэж шинжээчид мэдэгдэж байна. Хятадын эдийн засаг том учраас 10 ч юм уу эсвэл 2 оронтой тоогоор эдийн засаг өснө гэдэг нь урт хугацааны асуудал юм а. Энэ оны хагас жилийн байдлаар 7%-тай гарсан эдийн засгийн өсөлт цаашдаа бага зэрэг саарах төлөвтэй байна. За Хятадын эдийн засгийн өсөлт манайд сайнаар нөлөөлөгч зарим нэг секторт эрсдэл дагуулах боломж байгааг эдийн засагчид хэлж байгаамаа. Эдийн засаг маань өөрөө өсөж байна. Өмнөхөөс улам илүү одоо бараа бүтээгдэхүүн хэрэгтэй болж байна л гэсэн үг. Тэгэхээр Монголын эдийн засгт бол мэдээж сайн байх нь ойлгомжтой. Яг тэгэхээр манайх маш их хэмжээний түүхий эдийг Хятад руу одоо экспортлж гаргадаг. Мэдээж зарим секторуудын хувьд бол эрсдэл байгаа. Жишээлбэл одоо Хятадын орон сууцны үнийн ханш бол их хөөрөгдсөн гэж Хятадын засгийн газар үзээд орон сууцны зах зээл дээр бол бас шат дараалсан арга хэмжээ авч явуулах юм төлөвлөгөө гаргацсан хэрэгжүүлж байгаа. За энэний хүрээнд бол орон сууцны эрэлт бас харьцангуй буурч магадгүй байгаа. Яагаад вэ гэхээр Хятадын орон сууцны эрэлтийн бас тодорхой хувийг 2 дахь, 3 дахь, 4 дахь орон сууц авж байгаа хүмүүс бүрдүүлдэг. За Хятад бол юу гэж үзэж байгаа гэхээр энэ орон сууцыг одоо ашиг олох зорилгоор худалдан авж байгаа хүмүүс маань үнийн өсөлтийг бий болгоод байна гэдэг. Тэгээ энийг хэрвээ хязгаарлах юм бол орон сууцны зах зээл бол харьцангуй хумигдно, өсөлт саарна. Үүнээс болоод нөгөө орон сууцнд ашиглагддаг төмөр төмөрийг боловсруулахад шаардлагатай одоо коксчих нүүрсний эрэлт бол буурч магадгүй ийм эрсдэл харагдаж байгаа.
Хятад улсын инфляц 2011 оны 106.5% хүрсэн. Энэ нь тухайн үед энэ түвшин хадгалагдсан юм уу, нэмэгдсэн байсан бол улс төрийн өмнө юм уу тогтворгүй байдалд эрсдэл байсныг тухайн үед ажиглагчид хэлж байсан. Тиймээс ч Хятад улс инфляцийг бууруулах арга хэмжээг авч эхэлсэн. Энэ нь ч үр дүнгээ өгч энэ оны хагас жилийн байдлаар Хятад улсын инфляц 3% хүрээд байгаа. Энэ үзүүлэлт нь гайгүй тоо мэдээж Хятадын өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнтэй харьцуулсан үзүүлэлт юм а. Харин Монгол улсын хувьд тэр дундаа Хятадаас импортлж байгаа бүтээгдэхүүний хувьд өөрөөр тооцогдож байгааг эдийн засгчид хэлж байна. Нөгөө талаар манай улсын эдийн засагт урд хөршүүдээс гадна дэлхийн эдийн засгийн орнуудын эдийн засгийн нөхцөл байдал шууд нөлөөг үзүүлэх талтай юм а. Ер нь бол одоо олон улсын эдийн засгийн нөхцөл байдал бол одоо 2008 оны хямралаас хойш яг бүр утгаараа сэргийж чадахгүй байгаа. Сэргидгийн даваан дээр боيو 2010 онд Европын холбооны өрийн хямрал гэж зүйл бол гарч ирээд өнөөдөр хүртэл Европын холбооны эдийн засаг бол уналттай явж байгааг мэдж байгаа. За Япон гэдэг дэлхийн 5 дахь том орн байж байна эдийн засгаараа. Энэ улс маань одоо бас эдийн засаг нь ерөөсөө өсч өгдөггүй ийм байдалтай болцсон ингэж явж байна. Тэгэхээр ер нь бол одоо олон улсын эдийн засгийн нөхцөл байдлыг хараад тэрний санхүүгийн зах зээлийг харахад бол сүүлийн одоо 18 орчим сар бол хөгжиж буй орнууд руу орж ирэх гадаадын хөрөнгө оруулалт бол маш саарсан байж байгаа. Тэгэхээр энэ бол Монголд бас нэлээд хэмжээгээр сөрөг нөлөөллийг үзүүлж байна. Яагаад тэгэхээр бид одоо экспортлоод гаднаас доллар олж ирдэг. Импортлсон бүтээгдэхүүндээ зөөрүүлээд доллар юан төлөх хэрэгтэй болдог. Энэний зөрүүнээс бол долларын ханш өсөж байгаа. За долларын ханш маш ихээр өсөхөөр импортлогдсон инфляц гэж зүйл бий болдог. Яагаад тэгэхээр Монголын ард иргэдийн хэрэгжилж байгаа бараа бүтээгдэхүүний маш том хувь нь бол гадаадаас оруулж худалдаж авч оруулж ирдэг учраас долларын үнэ өсөх нь бол ард иргэдэд бол муу. Гэхдээ эргээд нөгөө нүүрс экспортлдог, нөгөө зэс экспортлдог компаниудын хувьд бол сайн байгаад байна. Тэгээ энэ бол үнэхээр сонголтын асуудал. Ард түмний хэрэглээг дэмжих үү эсвэл компаниудын орлогоор дамжуулаад төсвийн татварын орлогыг дэмжих үү гэдэг ийм л асуудлыг Манай улсын хувьд экспортороо гадаад валют олдог, харин импортондоо доллар ян төлдөг. Энэ зөрүүнөөс үүдээд сүүлийн үед төгрөгтэй харьцах ам долларын ханш өсөж байгаа. Энэ нь ч импортлогч орны хувьд сөрөг нөлөөтэй. Ялангуяа иргэдийн амжиргаа, өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнэнд нөлөөсөөр байгаа. Нөгөө талаар долларын ханш өсөх нь экспортын бүтээгдэхүүнд сайнаар нөлөөлөх юм. Тэгэхээр иргэдэд ирэх дарамтыг багасгах уу, эсвэл экспортоор орж ирэх төсвийн орлогоо нэмэгдүүлэх үү гэдэг сонголттой манай улс тулгарч байгаамаа. Сайсан эдийн засгийн мэдээллийн хөтөлбөртэй хамтаага үзэгч та бүхэнд баярлалаа. Өнөөдөр хотын хүн амын тэн хагасаас илүү буюу 60 гаруй хувь нь гэр хороолд оршин сууж байна. Гэр хорооллын дахин төлөвлөлтийн ажлын хүрээнд нийт 12 баашрлын 16 бүсэд 70 гаруй мянган айлын газрыг чөлөөлөд байна. За нийт 180 гаруй мянган хашаанаас энэ төсөлд нийтдээ 56 мянган өрх хамрагдах боломжтой юм а. Улаанбаатар хотын нийт нутаг дэвсгэр 395 мянган га талбайн 27 мянган га орон сууц гэр хорооллын барилгацсан бүс байдаг. Гэтэл барилгацсан бүсийн ердөө 12%-ийг орон сууц харин үлдсэн 88%-ийг хувийн буюу дийлэнх хэсгийг нь гэр хороолол эзэлж байна. Жил тутам өсөн нэмэгдэж байгаа эдийн засгийн өсөлтийг даган нийслэл рүү чиглэсэн хүн амын шилжилт нэмэгдэж сүүлийн 20 жилийн улсын хүн амын жилийн дундаж өсөлт 1.3% байхад Улаанбаатар хотын өсөлт 4%-тай гарсан байна. Хот байгуулалт эрчимдсэн боловч гэр хорооллын төвийн шугам шүлжээнд холбоход их хэмжээний зардал цаг хугацаа шаардлагатахыг төслийн зүгээс хэлж байгаа юм. За ирээдүйд хотын нутаг дэвсгэрийн бүх бүсийг Аз зэрэглэл байлгах бодлогоч мөн барьж байгаамаа. Бидний бариад байгаа бодлого юм маань юу гэхээр иргэнд таатай орчин үүсэх хэрэгтэй. Тэр газрын эзэнд. Одоо би түрүү ярьж байгаа тэр ямар ч нийгмийн дэд үтцэн өндөр байшин баригдахгүй. Ягаад тэгэхээр бид хэд нийлж байгаа тухайн өөрийн газар өмчлөгч эзэмшигч иргэд нийлж байгаад өөрсдөө төлөвлөлтөндөө санаагаа тусгаад ингээд барихаар бид нар бол хавчих гудамжтай төлөвлөхгүй шүү дээ. Нөгөө хүүхдийн цэцэрлэгтэй, ногоон байгууламжтай, спортын талбартай иймаа төлөвлөнө, иймийг зөвшөөрнө. Тэгээ ингээд ирэхлээр зэрэг хүссэн ч нөгөө хотын төлөвлөлт бол иргэндээ таатай орчин үүсээд ингээд нэг амьдрахад аятайхан орчин үүснэ гэдэг бол тэр газар бол тэгэл үнд ороод тэгэл ингээд явчихна. Улсын туршлагыг судлахад 270 айлын газрыг дахин төлөвлөхөд 17 жил зарцуулж байжээ. Тэгвэл манай улсын хотыг дахин төлөвлөж гэр хорооллыг орон сууцчулснаар ирээдүйд гэр хорооллгүй болох боломжийн талаар тодруулсан яриагаа одоо хүргэе. Хорооллгүй болох гэдэг бол нэлээд холын юм байгаа. Үүдний амбаараа бариад тавина гэдэг бол том ажил байдаг шүү дээ. Гэтэл одоо нэг магадгүй тийм бэрхшээлтэй байсан хүн өнөөдөр хаусны тухай ярьж байгаа байхгүй юу?
Энэ бол одоо нэг гэр оролтынхаа өндөр үн хэллээ идэнэ гэж бат үзэх биш. Сэтгэлгээний хувьд шал өөр болсон. Өөрийнхөө юмыг өмчгөж мэдэрсэн тийм ээ. Энэ бол ерөөсөө энэ бүх одоо байшин барих ажилласаа илүү айгүй том ажил болсон. Хорооллыг орон сууцчлах төсөлд нийтдээ 20,300 хүсэлт ирээд байна. Өмнө нь хотын захиргаа дахин төлөвлөлтийг удирдах хийж байсан бол одоо иргэд өөрсдөө дахин төлөвлөлтөнд хамрагдах санал хүсэлтэд ирүүлэх боломжтой юм а. Гэхдээ хажуу хөрстөөгөө зөвлөлдөж ядаж гудамжаараа нэгдвэл илүү үр дүнтэй гэж албаныхан хэлж байна. Учир нь дэд бүтцийн шугам тавих, барилга барих талбайг хөршийн хашаач мөн багтах юм а. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан их усүрийн 10%-ийг шинээр бизнес эрхлэгчдэд зориулж ажиллана гэдэг бодлогын шийдэл манай улсад хэрэгждэг. Тиймээс шинээр бизнес эрхлэгчдийг дэмжиж ажиллах үйл ажиллагаа хэрэгжиж байна. За мөн 2014-өөс 2017 оны санхүүжилтийн тооцоо судалгааг гаргаж эдийн засаг хөгжлийн яамд хүргүүлээд байна. 1.5 тэрбум хүртэл төгрөгийн орлоготой үйлдвэрлэл эрхлэгчийг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид тооцдог. Монгол улсад бүртгэлтэй 90 гаруй мянган аж ахуй нэгж байдаг. Үүний 90 гаруй хувь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч гэсэн тодотголтой 65,600 аж ахуй нэгж байгаа юм а. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчийг хөдөлмөрийн яамнаас шинээр бизнес эрхлэгч гадаадад олон жил ажиллаад эх орондоо эрэхтэй тоног төхөөрөмжөө авчирсан боловч ажлын байр эргэлтийн хөрөнгөгүй хүмүүс мөн өөрийн хүчээр үйлдвэрлэл үйлчилгээ бий болгоод цаашаа өргөжүүлэх гэж байгаа хүмүүсийг хэрхэн дэмжих тал бодлого барьж ажиллаж байна. Шинээр бизнес эрхэлж байгаа хүмүүс нэг жил доктортой үйл ажиллагаа явуулсан байх гэдэг шаардлага тавьдаг нь ихээхэн хүндрэл учруулдаг байсан. Шинээр бизнес эрхлэгчдийг дэмжинэ гэсэн бодлого байсаар байтал тухайн хөнгөлөлтөө зээлэнд хамрагдах аж ахуй нэгж бол жижиг дунд үйлдвэрлэлийн эрхлэгч гэсэн тодорхойлт авах хэрэгтэй байдаг. Тодорхойлт авахын тулд аж ахуй нэгжийг бол нэг жилийн хугацаатай үйл ажиллагаа эрхэлсэн тайлан балансаа аудитор баталгаажуулсан байх ёстой гэсэн шаардлага тавьж байгаа. Тэгэхээр амьдрал дээр энэ маань зөрчилдөд байгаа байхгүй. Шинээр бизнес эрхэлж байгаа хүмүүс бол жишээлбэл Солонгост 10 жил ажиллаж чад тоног төхөөрөмжөд ирээд ирсэн гэрвэл бол нэг жилийн дараа хөнгөлөлтөө зээлэнд хамрагдана гэдэг ойлголттой болчих гээд байна. Тэгэхээр бид нар жижиг дунд үйлдвэрийн тухай хуулинд өөрчлөлт оруулах ажлын хэсэг байгуулагдаад ажиллаж байна. За төрийн бус байгууллагууд, мэргэжлийн холбоод мөн салбарын яамдуудаас бид нар санал авч байгаа. Америкийн нэгдсэн улс, Япон, Герман зэрэг улсын 50 гаруй хувийг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид бүрдүүлдэг. Учир нь том үйлдвэрлэлийг дагаж жижиг дунд үйлдвэрлэлийг дагаж өрхийн үйлдвэрлэл хөгждөг тогтолцоотой юм а. Америкийн нэгдсэн улс шинээр бий болж байгаа ажлын байр дутмын 2 нь жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт бий болдог бол Япон улсын нийт ажиллах хүчний 80% нь энэ салбарт ажилладаг юм а. Сайсан эдийн засгийн мэдээллийн хөтөлбөр танд хүрч байна. Студиэд сэтгүүлч Мөх Жаргал ажиллаж байна. Хятадын эдийн засгийн өнөөгийн байдал болоод цаашдын чиг хандлагын талаар бид мэдээлэл авахар төвийн студидтэй зочныг урьсан байна. Манай студид яг одоо Тэнгэр Капитал компани дэд захирал Дүлгөн ирсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Та бүхэн ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. Хятадын эдийн засаг сүүлийн үед ихээхэн саарч байна. За энэ онд засгийн газар нь эдийн засгийн өсөлтийг 7.5% хүргэнэ гэж таамаглаад байгаач. За гадаад худалдаа нь Европ болон бусад орны бууралттай орнуудаас болж ихээхэн муудсан нөлөөг үзүүлээд байна. Тэгэхээр эдийн засгийн энэ өсөлт энэ хэмжээнд хүрэх магадлал юу байна уу? Та энэ тал дээр юу гэж бодож байна? 7.5% бол энэ жил бол хүрнэ гэдэгт бол итгэлтэй л байна л да. Өмнө нь гадаад худалдаан дээр маш их тулгуурлаж эдийн засаг нь хөгждөг байсан бол одоо Хятадын засгийн газрын зүгээс ерөнхийдөө бол экспортыг орлох дотоодын өөрсдийнхөө хэрэглээг бол нэмэгдүүлэхэд илүү их анхаарч эхэлсэн. 2008-2009 оны хямралын үеэр тэд нэр гадаад худалдаа нэлээдгүй хэмжээгээр буурсан хэдий ч хөрөнгө оруулалтын хэмжээг одоо эдийн засгт ойролцоогоор 800 тэрбум доллар оруулснаар энэ хямралыг бол Хятад ямар нэг асуудалгүйгээр бол давж чадсан. Хэрвээ эдийн засгийн өсөлт энэ жил 7.5% хүрэхээргүй дүнтэй үзүүлэх юм бол өөрсдөө буюу засгийн газрын зүгээс хөрөнгө оруулалтын хэмжээг нэмээд ямар ч хэсэн 7.5% хүргэх бол бүрэн боломжтой. Гэхдээ Хятадын засгийн газар өөрөө бас энийг хүсэж гинэ үгүй юу гэдгийг бол сайн мэдэхгүй байна. Тэгэхээр Хятадын эдийн засаг буурснаар манай улсын эрдэс бүтээгдэхүүний экспортод сөрөг нөлөөг үзүүлнэ. Ялангуяа нүүрс, зэс, төмрийн өдөр, нефт зэрэг бүтээгдэхүүн сөрөг нөлөөг үзүүлнэ л дээ. Сүүлийн үед Хятад улс Монголоос биш Австрали, Канада, Индонез, Орос, Колумб зэрэг орнуудаас илүүтэйгээр нүүрс авах сонирхол нь бол ихсээд байна гэж ярьж байна. Энэ нь манай улсын орлогыг бууруулах эрсдэл байгаа. Цаашид юу энэ хандлага яаж үргэлжлэхээр байна вэ? Яг уу Хятадын эдийн засаг засгаас Монгол улсын эдийн засгийн өсөлт бас хамааралтай гэж ярьдаг боловч яг бүр нарийн судлаад үзвэл
хятадын эдийн засаг биш, ерөөсөө хятадын төмрийн үйлдвэр, хятадын цахилгаан станцууд, дээрээс нэмээд хэд хэдэн төмөрлөгийн үйлдвэрлэлээс манай эдийн засаг нэгэсэндээ бараг хараат болж байгаа гэж хэлэхэд бол буруудахгүй байгаа. Яг тэгэхээр манай нүүрсийг хэн авч ийнө вэ гэхээр хятадын цахилгаан станцууд авж байгаа, төмөрлөгийн үйлдвэрлэлүүд авж байгаа, гангийн үйлдвэрүүд бол авж байгаа. Нөгөө талаас манай зэсийг, манай төмөрлөгийг яг энэ чиглэлийн хятадын хойд хэсэгт байдаг мужуудад үйл ажиллагаагаа явуулдаг үйлдвэрүүд л авж байгаа. Тэгэхээр бид нэр хятадын эдийн засаг гэж бүр том зүйл ярихаас илүү энэ секторууд буюу ялангуяа энэ үйлдвэрлэлүүдийн үйл ажиллагаа нь хэр байгаа вэ гэдгийг илүү харах хэрэгтэй болов. Мэдээж энэ үйлдвэрлэлүүдийн ашиг болон өсөлттэй хэрэглээ нь бол хятадын эдийн засгаас ерөнхийдөө бол хамаарж байгаа. Нөгөө талаас бас хятадын засгийн газраас нэлээд хамааралтай байгаа. Тэгэхээр миний бодож байгаагаар бол хятадын засгийн газар 7.5% өсөхөд бол манай одоо эдийн засаг бол өнгөрсөн жилийнхаа буюу 12 оныхоо хэмжээнд бол байж чадна. Гэхдээ нөгөө талаас энэ дэлхийн зах зээл дээр байгаа түүхийн эдийн бүтээгдэхүүний үн хэр хамааралтай байх вэ гэдгээс бол манай эдийн засаг бас хамаарж байгаа. Ягаад тэгэхээр сая хэллээ л дээ мөнх жаргал Австралиас авж ийн, Колумбаас авж ийн, Оросоос нүүрс татж ийн гээд. Тэгэхээр энэ боломжуудыг хятадууд яагаад эрэлхийлээд байна вэ гэхээр манай нүүрсний үн өөрөө хэдийгээр хямдхан байгаа боловч тээвэрлэлтэндээ маш их зардал гаргаж байгаа. Тэгэхээр тээвэрлэлтийн зардлыг буюу одоо ачааны машинаар тээвэрлэдэг энэ газрын тээвэрлэлтийг илүү үр бүтээлтэй, илүү хямдхан төмөр замын тээвэрлэлт рүү шилжүүлвэл бидний өөрсдийнхөө маань өрсөлдөх чадвар бол ялангуяа энэ түүхийд нийлүүлэх тал дээр бол нэмэгдэж бидний манай эдийн засаг бол энийг дагаад бол илүү хурдан өсөх боломжтой гэж би бол харж байна. Тэгэхээр 2010-2011 он буюу өнгөрсөн онуудад манай улс хятадын гол нүүрс нийлүүлэгч орн байсан. Тэр үед Монгол улсын эдийн засаг түүхэнд байгаагүй эдийн засгийн өсөлт бол дээд түвшинд хүрж байсан шүү дээ. Тэгэхээр хятад улс одоо ингээд тоохоо болоод манай улсын өнөөгийн эдийн засгийн өсөлт цаашид юу н буурах хандлага байгаа юу? Одоо хятад бол өөрсдийнхөө түүхийн эдийг авж байгаа сувгуудыг бол маш их төрөлжүүлж штэ. Одоо диверсификац хийж байна. Одоо нүүрсээ жишээлбэл Австралиас, Индонезиас илүү татж гин гэх юм уу те. Манайх ч гэсэн энийг дагаад өөрсдийнхөө эдийн засгийн салбаруудыг бас төрөлжүүлэх хэрэгтэй. Бид нар дан ганц түүхийн эд дээр бол тулгуурлаж энэ эдийн засгийн өсөлтөө хангана гэхээсээ илүү бас өөр салбаруудыг илүү хөгжүүлж энэ хамаарлаасаа бага зэргийн ч гэсэн арилгаж чадвал ирээдүйд манай өсөлт маань илүү өндөр байж чадна гэж би хувьдаа бол бодож байна. Уучлаарай. Манай улсын импортын 30 гаруй хувь нь хятад улсаас хамааралт байдаг. Мэдээж экспортын бүтээгдэхүүн чуур нөлөөг үзүүлэгч нөгөө талаараас импортын бүтээгдэхүүнд нөлөөг бол хятад улсын эдийн засаг нөлөө үзүүлнэ шүү дээ. Манай улсын төгрөгийн ханш сүүлийн үед ам доллартай харьцах нь бол чангарч 1500-д хүрээд байгаа. Долларыг дагаад юаны ханш сүүлийн үед чангараад байна шүү дээ. Энэ нь импортын бараа бүтээгдэхүүний үнэг өсгдөг. Тэгэхээр манай улсад яг өнөөдрийн байдлаар тогтоод байгаа 8.8% инфляц цаашид өсөх болов. Ер нь бол өснө гэж бодож байна л да. Бид нар чинь экспортоос илүү ихийг импортлж байгаа гэж статистикийн мэдээ бол гаргаж байгаа. Тэгээд эндээс харахад бол илүү их валют бол гадагшаа урсж байна. Нөгөө төгөөр энэ төгрөгийн ханш суларснаар бид нэр авж байгаа зүйл буюу импортлж байгаа зүйлүүдийг илүү хэмжээний мөнгөөр авж байгаа учраас тодорхой хэмжээгээр бол тэр инфляцийг бол импортлж оруулж ирнэ. Түрүүн бас ганц зөрийг хэлж ийн л да импортлогдсон инфляц гэдэг тий. Тэгэхээр бид нэр энэ жилдээ бол нэг оронтой тоонд энэ инфляцийг барина гэдэг бол жоохон хүндхэн байх болов гэж харж байна. Гол учир нь бас манай төгрөгийн нийлүүлэлт бол их хэмжээгээр бол өсөж байгаа. Тэрийг бол Монгол банкнаас тодорхой хэмжээгээр зохицуулаад үйл ажиллагаа бол явуулж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр зарим судлаачдын зүгээс хятад улсын статистик тоон мэдээлэл жоохон маргаантай байдаг гэж хэлдэг шүү дээ. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар хятад улсын эдийн засгийн өсөлт буурч байгаагийн цаана хямрал байх вэ гэдэг эрсдлийг бас зарим шинжээчид ярьж байна л да. Яг өнөөдрийн байдлаар 7% өсөлттэй байгаа энэ тоон мэдээлэл юу н хэр зөв мэдээлэл вэ? Та энэ дээр ямар байр суурьтай байна? Барууны хэвлэлүүдэд ялангуяа хятадын статистик бол тодорхой хэмжээгээр бол хүмүүсийн ялангуяа дээд шатны хүмүүсийн
хүссэн хэмжээнд тохируулан бол өөрчлөлдөг гэсэн тийм хардлага бол явагддаг. Гэхдээ миний бодлоор бол хичнээн тэгж өөрчлөөд үнэхээр тийм хямрал явагдаад эдийн засгийн өсөлт унж байгаа бол тэрийг бол хятадын дээд чатны буюу засгийн газрын гишүүд одоо ерөнхийлөгч одоо ерөнхий сайд Ли Кэцин эднэр бол мэдэхгүй байна гэж бол байхгүй. Тэгээд хятадын хувьд бол өөрсдөө бол илүү эдийн засаг гэхээс илүү нийгмийнхаа одоо тогтвортой байдлыг хангахын тулд эдийн засагт бол маш их анхаардаг. Энэ нь бол бас юугаар харагдаж байна вэ гэхээр өмнөх жилүүдэд илүү газрын маргаантай холбоотой маш олон бослого бол гардаг байсан. Тэгвэл газрын маргааны тал руу бол засгийн газар маш их анхаарлаа хандуулж агаад энэ жилээс эхлээд юу руу анхаарлаа хандуулж байгаа нөхөр нэгдүгürt бол байгаль орчны бохирдол орж ирсэн байгаа. Ягаад тэгэхээр энэ сүүлийн нэг жилд бол ялангуяа газрын маргаанаас илүү байгаль орчинтой холбоотой маш олон асуудлуудаар бослогууд бол гарч ирсэн. Тэгэхээр ийшээ анхаарлаа хандуулж байгаа гэдэг нь хятадын эрх баригчдын хувьд бол нийгмийн тогтвортой байдал бол нэгдүгээрт орж байгаа учраас энэ лөө анхаарлаа хандуулж байна. Нөгөөтэйгүр эдийн засгийн хэмжээ өсөлт нь бол 6.5%. Зарим шинжээчд хэлж байгаагаар 6%-аас доош орох юм бол маш өргөн хэмжээний бол тийм social unrest буюу нийгэмд тогтворгүй байдал үүснэ гэж таамагладаг. Яагаад энэ үүсэж ийн вэ гэхээр Хятадд жил болгон одоо 100 сая хүн том хотууд руу шилжин очиж тэнд ажил хийдэг байгаа. Хэрвээ Хятадын эдийн засгийн өсөлт 6% юм уу 6.5% хүрч чадахгүй бол энэ олон ажилчид нэлээд хэмжээгээр бол ажилгүй болно. Энэ ажилгүй болсон ажилчид бол нийгмийн тогтвортой байдлыг бол тогтворгүй байдлыг бол үүсгэнэ гэсэн тийм таамаглалууд бол байдаг л да. Тэгэхээр энэ бүгдээс харахад бол Хятад бол өөрсдийнхөө эдийн засгийн өсөлтийг 7.5-д бол энэ жил барина гэснээр бол барих байх л гэж бодож байна. Тэгэхээр үзэгч та бүхэн цай сууны эдийн засгийн мэдээллийн хөтөлбөрийн энэ өдрийн дугаартай Хятад улсын эдийн засгийн өнөөгийн байдал болоод цаашдын чиг хандлагын талаар мэдээллийг Тэнгэр Капитал компани гүйцэтгэх захирал Дүлгөө манай студид ирж хүргэлээ. Танд мэдээлэл хүргэсэнд баярлалаа. Баярлалаа. Цай сууны эдийн засгийн мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн танд хүрч байна. Америкийн нэгдсэн улсын Төв банкнаас эдийн засгийн өсөлтийн талаарх байр сууриа өөрчилсөн байна. Өнгөрсөн уулзалтын үеэр эдийн засгийн өсөлт боломжийн түвшинд байсан бол одоо багахан түвшинд хүрээд байна гэж Төв банкнаас мэдгдсэн байна. Энэ удаад мөнгөний хумх бодлогоо хэрэгжүүлэх хэсэг тухай Төв банкнаас ямар нэгэн мэдээлэл өгсөнгүй. За үүнтэй зэрэгцсэн бодлогын хүүгээ тэг зууны 25% хэвээр үлдээсэн юм а. Өөр ямар нэгэн чухал мэдээлэл нь Америк нэгдсэн улсын ажилгүйдлийн тэтгэмж хүсэгчдийн тоо 5 жилийн доод хэмжээнд хүрсэн явдал юм. 7 дугаар сарын 27 гэхэд энэ тоон үзүүлэлт өмнөх 7 хоногийнхоос 19 мянгаар буурч 326 мянгад хүрсэн гэж хөдөлмөрийн яамнаас мэдээлсэн юм а. Ажлаас халах байдал буурч байгаагаас гадна хөдөлмөрийн зах зээл сэргэж байгааг энэ үзүүлэлт нь илэрхийлж байгаа юм а. Орос улбаны улсын эдийн засаг энэ оны 2 дугаар өдрөлд 1.9% өсөлттэй байсан гэж Тус улсын эдийн засгийн сайд мэдгдсэн байна. За өнгөрсөн оны муу ихээс харьцуулахад энэ үзүүлэлт нь нэлээд буурсан үзүүлэлтийг үзүүлсэн төдийгүй шинжээчдийн таамаглаж байсан 3% хүрээгүй байгаа юм. Үүнийг нэг талаас Орос улбаны улсын эдийн засгийн 5.1-ийг эзэлдэг хөрөнгө оруулалт илт буурсан. За нөгөө талаас Европын холбоо зэрэг гол зах зээлийн гадаад эрэлт буурсантай холбоотой гэж шинжээчд таамаглаж байгаа юм. Орос улбаны улсын эдийн засаг 2011 онд 4.3%, за өнгөрсөн онд 3.4% өсөлтийг үзүүлсэн юм а. Энэ оны эхний 6 сарын байдлаар гадаад валютын хадгаламжийн жилийн өсөлтийн хурд өмнөх сарынхаас 13.6 нэгж%, за гадаад валютын харилцагыг 24.2% нэгж, хадгаламжийн байгууллагаас гадуурх мөнгөний хэмжээ 9.8 нэгж%-аар, төгрөгийн хадгаламжийн хэмжээ 2.6 нэгж%-аар буурч, за харин төгрөгийн харилцагыг 22.6 нэгж%-аар өссөн үзүүлэлттэй гарчлаа. Мөнгөний үзүүлэлтүүдийн сарын өөрчлөлтийг авч үзвэл хадгаламжийн байгууллагаас гадуурх мөнгө 2.5 тэрбум төгрөг, за төгрөгийн харилцах 245.1 тэрбум төгрөгөөр өссөн бол төгрөгийн хадгаламж 8.7 тэрбум төгрөг, за гадаад валютын хадгаламж 89.3 тэрбум төгрөг, валютын харилцах хадгаламж 54.5 тэрбум төгрөгөөр тус буурсан үзүүлэлтийг үзүүлжээ. Сая сууны эдийн засгийн мэдээллийн хөтөлбөрийн энэ өдрийн дугаар танд хүрлээ. Студид сэтгүүлч Мөнх Жаргал ажиллаа. Анхаарлаа хандуулж бидэнтэй зүг байсан үзэгч та бүхэнд баярлалаа.